Сайхан газар шүү дээ. Наран талдаа цонхтой. Энд хоол идчих юм байна шүү. Сайн байна уу та? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Аа, сайн байна. Та ингээд манай үнэн тасархай үлэмж сайхан зоогийн газар орж ирсэнд маш их баяртай байна. Юу гинэ? Үнэн тасархай үлэмж сайхан зоогийн газар. Яа сайхтай нэртэй. За за. Юу менюг аваад иртээ. А, меню энэ байна л да. Энэ меню гэсэн юм. Харин тийм л дээ. Хүмүүс ингээд нөгөө хулгайлаад аваа гарчдаг байхгүй юу? Тэгээ бид нар ч гэсэн юм би сэтгэл мах бүх ингээд бодороо ингээд хүмүүстэйгээ ойрхон ингээд үйлдэл тулд ингээд ийм бичсэн юм л да. За за. Юу юм бэ наач. За, энэ хоёр дахь хоолыг бичсэн энэ юм уу? Цаатар нэгдүгээр хоол. Аа, за за. Энэ юм нөө гашгирч байгаа Баатрын баруун чихний зүв. Яасан юм бэ? Уучлаарай, энэ хоол дууссан байна. Тийм үү? Аа, за за. Энэ хурдан морины туурайд наалцсан тоосон цар. Энэ өстө сайн хоол ш. Энэ энийг бас дууссан байгаа. Өглөө ирж гараад дууссан. Нойрсож буй гүнжийн баруун эмгэний махир төмөр юм. Би энэ энийг авъя. Бас дууссан байгаа, уучлаарай. Өнөөдөр хоол ямар хоол вэ? Манай тогооч нэрийн хоол байгаа энэ. Үлэмж тансаг үнэн сайхан зоогийн газар гэж. Оо, за за. Энд ямар юу юу байх вэ дотор? Хяан байгаа. За. Өндөг байгаа. Будаа байгаа. Дахиа байгаа. Төмөс мах. Наач тэгвэл ерөөсөө бүр юм комплекс хоол юм биш үү? Наатах ч авч. За, баярлалаа. Та нэг 10 секунд дэх үү? Хүлээж хүлээж. За, баярлалаа. Иймэрхүү үйлчлэл мэрдийн зоогийн газар дээр. Тасархай үйлчилж шүү дээ. За, энэ сэрээ сонин. Үгүй юу вэ? Хөөе. Уучлаарай. Салфеткаар ороод гүйл юм. Харин тийм ээ, манайх бас нөгөө хүмүүст ингээ мэдээллийг өгч журмаар ингээ валютын ханш маш бүх юм ингээ байгаа юм л та. Тийм учраас ингээ сонинд ороод тийм. Өрөөн компани үзүүн. Палестины өгч яасан. Уучлаарай, би хоолнд авч байгаа. Аа, за тэгээд бас хүмүүс нэр янз янзын сэтгэх юм. Нэрээ зүгээр ч юм уу, хоол идэхээс юм бэ? Шаа. Дараа нь нэг бат яачих. За, таны хоол бэлэн боллоо. Аа, за за, баярлалаа. Та сайхан хооллоорой. Үгүй, яасан баах борцтой би нүүлж чинь. Оо, таныг нэг ажилтай бас яаж чаж магадгүй гэж бид нар багаад хийсэн. Хой. Уучлаарай, нааштай. Уучлаарай, та яасан? Уучлаарай, энэ дахианы хөл нь яагаад юм богино юм аа? Та ямар дахиатай бүжиглэх гэж байгаа вэ? Урт богино ялгаа юу байх вэ? Уучлаарай. Тэний юм асууч юу? 2000. Хой! Хой, үйлчлэгч. Уучлаарай. Энэ цогцоолгийн үстэй тийм. Тэгээ яагаад ингэж хямын ингэ тусад нь 2000 төгрөгөө гэд үнэлсэн байгаа. Наад чи өөрөө сургуультай гахаа байсан юм л та. Мах наан байгаа. Махтай олсон. Хой, үйлчлэгч. Уучлаарай. Чи нөө бүх юмны комплекс чиж мах наан байгаа юм чи махтай олсон чи зөвхөн төмсөө аваад ирсэн. Манай 3 төмсөөс өдөө мах нь байгаа. Яах гээд байгаа юм бэ? Яаж дөрөмслөд байгаа юм бэ? Уучлаарай, яасан та? Юу яасан гэж? Та нар яагаад байгаа? Би махтай олсон болохоос ямар төмснө? Төмсний доороос ухаж гаргаж ирж мах идэх юм. Харин тийм ээ, уучлаарай. Тэр тоогооч удаа тэр. Тоогооч гидсэн өдөө гэртээ байгаа. Аа? Гидсэн өдөө гэртээ байгаа. Тэр үйлчлэгч нь яасан? Жинсэн өгөх гэсэн. Хаа? Галбар. Чи Би тоогоочийн нөхөр. Хөө яа. Тэр эрхлээсээ дуудаад тэр ууцах. Аа, яа, хурдлын зоогийн газар хоол идэж байгаа л та. Аа? Тий. Уучлаарай. Болсон. Уучлаарай, би энэ чинь буцалсан халуун ус цагсан шүү дээ. Манай карантинд бас халуун ус хойждаг юм байна. Энэ юу гэдэг вэ? Та манай дахин үйлчлэх үү? Би бүр үйлчлэхгүй.